Хэм дулаан. Одоо Улаанбаатар хотын 5 өдрийн цагийн төлөв байдалд анхаарлаа хандуулна. За, Мягмар болон Лхавг гарагт шөндөө үйл багасаж 10-аас 13 хэм дулаан, өдөртөө багавтар үүлтэй байж 24-өөс 26 хэм дулаан. Харин Пүрэв болон Баасан гарагт шөндөө багавтар үүлтэй байж 15 хэм дулаан, өдөртөө дуу цахилгаантай бага зэргийн аадар бороо орж 26-аас 28 хэм дулаан. Харин энэ амралтын өдөр болох Бямб гарагт шөндөө өвшиж 14 хэм дулаан, өдөртөө үйл багасаж 25 хэм дулаан бахна. Үзэгч та бүхэнд өнөө шөнө болоод маргааш өдрийн цагийн гарын мэдээллийг танилцууллаа. Үзэгч та бүхэн цагийн хүрдийн даваа гарагийн дугаарыг хүлээн авч үзлээ. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Шинэ 7 хоногийн ажилттай амжилт хүсье. Баяртай.